Би бол ойлголтоо ингэж ойлгосон. Украинд НАТО цөмийн цэцгийнхаа одоо баазыг барих гэдэг. Тэр нь одоо яг Оростой ойрхон. Ер нь бол нэг өсөндөө ингээд хүн ингээд шананд яг ингээд Оросын ингээд шананд ингээд гараа тулах хэмжээний юм аюултай байдалд оруулчих чагс өгөх Оросыг Украинд тэгээд нөгөө цөмийн НАТОгийн цөмийн цэцгийнхаа нүлд одоо бааз цэргийн бааз нь байгуулагдчих юм бол тэгээд тийм болоод ирэнгүүт нь хамгийн анх Киев тал руу Киев баха тий Киев талаар орж ирээд Киевийг эзэлсэн. Тэр нь болохоор Украины хамгийн том бомб НАТОгийн цэрэг мэргүүд орж ирэх юм бол яг тий бомбоор орж ирнэ л гэсэн. Тэгэл үүхэд бол маргаан үсэж байгаа. Тэгээд Орсчин өөрөө Ирак руу хий хоолоогоо бас хий өгдөг, газ өгдөг. Тэн дээр баян Америкт Ирак ингээд хориг тавиал. Ирак Америкчууд ингээд хориг тавингууд Орсууд ингээд хий өгөөд байгаа юм гэхэл амар төвхтэй байсан гэж энэ хоёрын харилцаа. Ер нь бол бүх улс орнуудын тийм юм дээр. Дайны талаар ямар санаа бодолтой байна? Тэгээд юмнаас дуцад сурвал зүгээрлэх гэж боддоо шүү дээ. Итгэхгүй юмныхан талаар нэг яриад ах хэрэг бол байхгүй л. Ямар нэгэн байдлаар одоо дайны талаар судалсан юм бол байхгүй. Тэгээд ус манусинд ингэж яриад ямар хэрэг байх вэ? Тэгээд ер нь манусинд ингэж яриад юу ч өөрчлөгдөхгүй эсвэл ер нь зарим зүйлсээ тээ дутдаг байвлах зүгээрх. Яг уу бидэрт бол хамаатай л бах. Гэхдээ яг гүнтэй манусинд ингэж яриад тээ юм хийгээд ямар ч нэмэр тэр Украин Орсын танд ямар нэгэн нөлөө байхгүй болохоор ер нь бол хамаагүй амаа уралдуулаад яриад тахвал дэмэлэх. Ер нь бол миний талаас бол би ямар нэгэн тийм амар тийм сөрөх юм бол ярихгүй. Би бол чимээгүй л өнгөр. Тэгээд мэдгүй юм хадлаа ярих уусаа шал тэнэг штэ. Ус ярих дурггүй. Гэтэ ер нь бол юу юм бэ л лээ штэ. 14 он тэр нэг хувьсгад болж юу яагаад энэ нэг комедийн ерөнхийлөгчтэй болоод гэсэн чи энэ комедийн ерөнхийлөгч нь зүгээр шууд ингээд Оросоос тусгаарлах маягтай тэр НАТО гэдэг юунд нь орё гэж бүр улаан цай жичирцэн юм лээ. Тэнгүүд Орос болохоор үгүй та нарыг тэр НАТОд нь оруулахгүй гэж Юунод яг үндсэн шалтгаан нь бол тэр НАТО юм байл шүү дээ. Тэгээд Украины ерөнхийлөгч хоёр. Зөв тэр Украины ерөнхийлөгч юу чагааг бол яваач асуулгүй л зүгээр байж явах хэрэгтэй байсан байлж шүү дээ. Миний ойлгосноор бол Тэгээ Оросх болохоор яг тэр бас нэг пост байсан шүү дээ. Ерөнхийдөө ийм болоод байгаа гэдэг нэг хүн болгон пост гаргадсан. Хэрвээ Украин НАТО дээрс эсчих юм бол нөгөө нэг НАТОгийн ингээд холбооны улс гарууд нь ингээд ерөөхдөө хамаг цэрэг мэрэг ингээд бүх юма Украинд ингээд байрчих боломжтой тэнгуут тэр нь ингээд Оросд амар харшилтай гэж Орос бодож байгаа болохоор Украиныг угаасаа НАТОд эсвэлхгүй гэдэг юм билээ. Ана тэгэл болохгүй байвал хийгээндэл сайн штэ, you know. No joke, it's fucking scary. Юу яг он хэрвээ ингээд бүр болохоо байгаад нэг нь бөмбөгнийхөд очиг дарчвал нөгөөт нь очиод нөгөө ус нь унсгаад тэнгүүд нь нөгөөдөл нь та нар яаж байгаа юм гээд нөгөө хоёр нүклеэр бом гаргахад энэ дэлхийдэр юу ч үлдэхгүй шүү дээ. Ер нь бол бүгд нөгөө нь тэр цацаг дуу ямар юм надад очивол хамаг том тэр шиг мэдээж хамаг том газрын л анилээ шүү дээ. Тэгэл тэр хоёр гурван том газар цацаг дуу байнд итгэчихвэл тэгэл not this gonna last man. Тайны альталт нь байгаа гэж. Тоо тэр даймаа мэдгүй. Надаа ямар ч хамаахгүй юм. Тэрийг бодож стрессдэг. А стресс үү? Утгагүй тэгэл одоо яа их гэж. Надаа яг үүндээ ямар ч хамаагүй шүү дээ тэр дайм бол. Нилээ сериозны маяг эхэлт тавьчихсан хайд бүгд. Аа юу дарын талаар энэ үед дайм гэх юм одоо энэ Орос Украины асуудлаар мэдээлэл авсан байсан гоо. Та нар юу нь сонирхчихсэн үү? Би болгонд юроосо сонирхоог байхгүй. Тэгээд би Facebook бүр ингээд сүүлийн 3 удаа нэг хараагүй. Тэгээд юу нэл аль болох энэ талаар ингээд аль нь чүний аль нь чудлаа юм ер нь бүх төрлийн ингээд тэгээд нэг тойчирсан мэдээлэл авахыг хүсээгүй. Миний хувьд бол аль нь чамаа авахгүй зүгээр яг
энд бол бид нар санаа зовж шаардлахгүй ч гэж байна. Одоо бидний хэд нь одоо баг нийт монголчууд гарч байгаа юм. Мэдхгүй байна. Яг бумаг хэд одоо юу гэдэг миний насныхан мань хэд бол урдх ажиллаа яг л хэжсэн л урдх ажилдаа л анхаарсан зүгж өч. За би нэг жоохон гонгтай юм бас хэлчихэ. Би энийг би бас оонал надаа ярихад бол нэг хамаарлаггүй л дээ. Гэтэ удаан бодоод ах тусам яг одоо энэ те одоо дээр болж байгаа нэр Орс Украйн хоёрын дайн бол биднэрт бол хамгийн том хамаарлт ш. Дайн. Хамаарлаггүй гэж бодож байгаа хүмүүс бол битиш шаа цай. Жоохон өөрийгөө хүмүүжэл боловсрал үг хамаарлт шүү. Юнгид бол хамаарлт шүү. Хамаарлт шүү. Удаан бодох тусам энэ дай илүү хамаарлт шүү. Сайн бодцгоогоорой. Орсууд ялвал тэр тусмаа орсууд ялвал бид нар балар нь штэ. Нэг ихтэй юм байна заа ёо. Зүгээр би зүгээр яагаад гэдэг зүгээр бүх талаас нь авч үзье заа ёо. Орсод ялчлаа гэж бодъё заа ёо. Энийгэрээ. За орсод ял Украинд аруулчлаа. За. Тэгэхээр орсод энээсээ юу сурж авах гэж бодож байна? Энэ дайнаас ялсан дайнаас. Жижиг улс руу дайрвал зүгээр өнгөрч болох юм байна гэдэг юм ойлгон заа ёо. Сайн бодоор. Жижиг улс руу дайрвал зүгээр өнгөрч болох юм байна. За. Монголын хувьд юу гэсэн үг вэ энэ? Монгол Орстой нийлдэг. Морс хятад хоёрын голд тавьчихдсан байгаа жижиг улс. Тэгэл тэрнээс эхэлсэн шүү. Ерөнхийд бол одоохонд бол яг гаднаага жижиг юмнуудыг яачаад за бод Украинд заа юу НАТО чи ирээд туслахыг тусалж чадахгүй байгаа. Заа юу хоёр дахь юм чи. Тусламж явуулыг юмгод нь Орстой дайн хийх гэдэг нь шүү дээ тий. Тэгэх юм бол НАТО. А тэнгууд нь бод Украинч НАТОтой холбоотой заа ёо. Ингээд хилээрээ ингээд холбоотой заа ёо ингээд бүтэн. За Монгол хилээрээ холбоотой юу? Ямар нэгэн тэр аль нэг улс тань. Үгүй. Монгол руу тусламж орж ирэхэд яаж орж ирэх вэ? Хятад Орсоор дайрна. Хятад Орсууд оруулна гэж бодож байна Монгол руу тусламж оруулахад. Үгүй шүү дээ. Үгүй шүү дээ. Тэг юм бодоорой. Нэ балаараа те Орсод хочоосаа гээд хүсээд авах юм биш шүү. Тэр бол. Yeah. Something like that. Монголд бол өөрсдөө хамгаалах зэвсгийн хүчин байхгүй. Украинд ч зөндөө том хоттой. Монголд юу вэ? Яг бүр дэгнэсээ те let's be fucking real ярих юм бол заа ёо. Одоо Украинд ч те тэр нөөний Харкив, Маркив, тэ, Киев, Мив гэлтгэл тэднэрээс авахула амар зөндөө мууч зөндөө хотууд таагаан заа юу. Монголд юу вэ? Яг үннийг хэлвэл ганц л Улаанбаатар л аа штэ. Дархан Эрдэнэт хоёр бас яг Улаанбаатарын хэмжээнд бас хүрсэн хотууд юм уу бас болоог штэ. Ганц Улаанбаатарыг шахалт дуусаа штэ. Зүгээр тийм болохоор би арай ийм тэнэг мимнүүдийг харсан бохоггүй юу? Нэг тэ инста о Орсод гой шааж инст Орсодыга дэмжиж Орсод юу гэд бити тэнэгтэй дээ. Тэгэл хүмүүсүүд нэг ухцсан байна гэсэн мимнүүд явангуут нь хүмүүс хаахаа махаа гэе комент момент би амар зөндөө харсан бүр шижиг үрж байгаа юм чи харангуут. Тэ нэрээ яг ингээд амар хөнгөөгүүлж авч болохгүй заяо. Гэтэ би мэдчихэйн. Манайхан ер нь бол яг ингээд ямар нэгэн байдлаар хот дотор юм уу за хөдөө байсч бараг тоохгүй байх заяо. Хот дотор ямар нэгэн байдлаар бөмбөгдүүлэх юм уу ямар нэгэн байдлаар тийм дайны төрөмгийл юм босны дараа л дайны сервис авах хүмүүс гэж би ойлгосон. Ер нь бол гаргаж байгаа хандлагыг нь анзаараад би л автык сошиал медиа аль нэг юм дээр дайнтай холбоотой жоок хий чадахгүй угааса. Тэгтээ чадаад байгаа байхгүй хүмүүс. Арай штэ биз та тэгээд хүмүүс үхэхт нь гол нь биш те тэр хүний чи үхлийн талаар бас холбоо ярих юм бол тэр хүн чи ардаа гэр бүлтэй хүүхэдтэй үхэж байгаа хүмүүс дунд нь хүүхэд ч явж байгаа. Амар тарих муутай хүмүүсүүд амар их байна. Орсод болохоор зөв яг улаан цай дайн зарлчаад тэрийгээ тэгээд нөө нь юг дүүлээ Special Military Operation гэж ярьж байгаа байхгүй юу? Улаан цай дайраад те тэр юг дүүлээ нийслэл мисл рүү Киев рүү орох гээд тэгээд явж байгаа юм л. Иймэрхүү штэ. Гэтэ за тэр бол хамаагүй заа ёо. Тэр тэгээд
яг миний мэдхгүй юм л ах цаашаа хүрээрөө. Гэтэл одоо Украйн үнэхээр босхгүй, Украйн буужих юм бол тэгэл Оросо тийм ойлголт л аа нугаас тэгнэ. Тэгээ Орос хятад бол Монголыг юм бодноо өмөрнө гэж хэлж байгаа бол үгүй дээ үгүй. Орос хятад хоёр Монголын ч хэрэг байхгүй яг үнийг л. Монголоос авах юм бол газар л аа. Яа. За тэгэл дайны талаар миний бодол бол иймэрхүү л энэ. Би бол айжин. Айжин. Ганц амьд яваа насанда үнэхээр дай хармааргүй байна. Дайнд явмааргүй байна. Очоод үхэх угаас л үхэн штэ. Дайнд явал. Дайнаас хэн очинд тэгэл fucking politician хөтлөх гэж штэ. Тэгээ ерөнхийдөө бол нэг тийм одоо энэ болж байгаа дай маанаар нэг тийм юу гэдэг үлээ. Нэг тийм joke mock meme хийгээд авах юм бол үнэхээр биш шүү. Бас тэ зүгээр тодорхой хэмжээний бас хүмүүс өгцөн байна гэдгийг нь бас ойлгоод тэ. Чи тэр хүмүүст би энэ хүмүүст яаж туслах байсан гэж зарим хүмүүс тийм асуулт бол мэдээж тавина би бол тэрийг мэдэжин. Тэр нь бол би ойлгож байна. Чи угаас тусалж чадахгүй тэр чи ойлгомжтой. Гэхдээ чиний зөв ганц хийж чадах юм чинь л зүгээр л дугаа ахлахгүй. That's it. Ядаж чи өгсөн хүмүүсүүдийг доромжлохгүй л байхгүй. Тэгэл болоо. Яа үнэхээр ямар ч зөрчилтөө байсан гэсэн зүгээр дайн л хүсэхгүй байна. Дайн л хүсэхгүй байна. Гэхдээ бид нар яг ардчилсан тусгаар тогтнолтой улсад амьдарч байгаа. Тэрэндээ баярлах хэрэгтэй. Яг уу манай засгийн газрынхан сонин шийдвэр гаргадаг, улс төрчд нь хувиа боддог бла бла муу аж болно. Гэхдээ Монгол хүн бол Монгол хүн заяа. Нэнгүрэл угаасаа байх тодорхой. Яг дайн болоход надад хамгийн сонир санагдсан юмнууд нь болохоор Украинд ингээд дайн боллоо гэд яг уу мэдээж Оросын талд байгаа хүмүүс байгаа л ах. Гэхдээ яриач ингээд цэргүүд нь хаяа явчихгүй байгаа ч тийм ч ингээд улсынхад төлөө байлдж байгаа. Тэгэнгүүт хүмүүсийн гаргаж байгаа хандлага нь болохоор оо шаша би ихдээ би өстэй ингээд энэ тал руу юм ийм осод байж чадахгүй би яхара байлддээ яхара бид нар барыг нарчаагүй улсыг ингээдтэй ингэсэн хандлага гаргаадсан тэр амар муха арчаагүй ч гэсэн хамаагүй улсаа хамгаалах л өстэй штэ ер нь бол тусгаар тогтнолтой эрх чөлөөтэй улсад байгаа